тавтанарлаа. Сайн мэцэн намаг гайрдан гэдэг би олзад үзье гэдэг клубд манай ангийнхаа орхоос өмнө манай ангийнхаа бүстэд иргэд ярд зураг уу найз нөхөдөд болог байсан олзад үзье гэдэг клубд ороод найз нөхөдөд олзсон. Тэгэд бас бүстэд хажуу ярд зурсан. Миний хамгийн дуртай хэсэл бол би өөрөө том болсон төсөөлөхөд зурсан. Би бас өөрөө зураг чулхай хүсдэг байтай. Арсерний чиглэлээр үйлдвэрлэх хэрэгтэй юм байна. Өмнө нь би бага орлоготой байсан болохоор бараа материалынхаа нөөцийг бүрдүүлж чаддаг байсан. Харин дэлхийн зөнгөний хөтөлбөрт хамрагдаад бараа материалын тусламж авцгаар нөөцөө бүрдүүлээд нөөцөө бүрдүүлсний хөвчөнд орлогоо нэмэгдүүлж чадсан. Орлогоо нэмэгдүүлснээр 7-8 гэртээ хүүхдээ хараа суучаад байгаа ээжүүдийг ингээд ажиллаар тодорхой хэмжээний орлогоор хангах боломж үүрсэн. Үүний хүчинд өөр хүүхдүүд нь ахтаж хэрэгцээ буюу хоол хүнс хичээлийн хэрэгсэл гих мэт зүйлүүдэд авах боломж бүрдсэн. Сэмэт хоноо нама монгол жоо гэдэг би одоо орчлогоор хэнгээ суралцдаг. Би өсрийн сэтгүүлч клуб төсөө тодогоор 3 сарын хугацаа өнгөрч байгаа. Манай клуб нь одоогоор 19 гишүүдтэй үйл ажиллагаа явуулж байгаа. Манай клубын зорилго нь өсвөр үеийнхэн болон дүүнэртэй эерэг зөв мэдээллийг түгээх мөн сургуулийн орчинд болж байгаа үйл явдлыг видео контент хэлбэрээр харуулдаг. Би энэ клуб төсөлж орсноороо өөртөө ихтэй болон бусдтай хамтарч ажиллах сошиал орчин зүг байх талаар суралцж байгаа. Баярлалаа. Өнгөрсөн жилийн хугацаанд манай орон нутгийн хөгжлийн хөтөлбөр орон нутг болон хамтрагчнараа чадваржуулснаар хүүхдийн сайн сайхан байдлыг авших үүсэл хөв нэмрээ оруулахар зорж ажиллалаа. Гэсэн хэдий ч цар тахлын дараах эдийн засгийн хүн нөхцөл байдлыг даван туулахын тулд ажилгүй орлогогүй болсон эцэг эхчүүд нэг бол хүүхдээ гэртээ үлдэн хол урт хугацаагаар ажиллаж явах эсвэл давхар ажил олж хийхээс өөр аргагүй нөхцөл байдалд хүрч байна. Тэгэхээр гэртээ үлдсэн хүүхдүүд нэг бол гэр бүлийн хүчирхийлэлд өртөх, эсвэл үл хайрхах хүчирхийллийн тоо нэмэгдэх, бүр цаашлаад хүүхдүүд хичээлийн хоцрогдлын тоо маш ихээр нэмэгдэж байна. Сайн уу, сайн уу гэдэг баярлалаа, эмээ сэтгэцээ.